Сайн мэцхан үзэгчтэй болцоо нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийн цаг тоглоом болцох газар бол хичээнгүй сайд цэрэнд орчин гудамж байгаа. Харин болцоон дээрх зочин маань бор овогтой цагийн Нандан Батар байгаа. Та бидний хийх ярилцлагад анхаарлаа хандуулна уу? Набор овогтой цагийн Нандан Батар 2000-2009 онд Японы Токио хотод програм хангамжийн чиглэлээр суралцсан ажиллаж байгаад 2009 оноос одоо хүртэл Шведийн Сала хотод ажиллаж амьдарч байгаа. Монголын технологийн салбарт дэвшил гаргахыг хүсдэг тэрбээр сансардах өөрийн мөрөөдлөө биелүүлэхээр зорж байна. За, сайн байна уу та? Болцоон дэрсэн рүү аярлаа. За, таныг хин гэж дуудвал танд ихтэйхэн байх уу? Набор гэдэг. Харин тийм. Сайн санагдсан. Яагаад тэгэхээр таны нэрийг Нандан Батар гэдэг шүү дээ. Гэтэл таны бичсэн за нийтлүүд, янз бүрийн зүйлсийг уншаа байж байхад Набор гэсэн овгоор бичсэн их харагдсан. Эний талаар та тайлбарлаж өгөөч. Ямар утгатай юм бол? Набор гэдэг нь 10 жил байхад манай эвч санаандгүй нэг миний физикийн дэвтрийн нүүрэн дээр нэр бичиж байх та Нандан Батар гэдэг товчлоод энэ наа гэд дунд нь зураас татаад бар гэж бичсэн. Тэрийг манай 10 жилийн мансан гэдэг нэг банд үед яг ангид байсан. Тэрнээс ууш Набор гэж дуудаад. Тэгээд ангитай байхдаа Набор гэж дуудагч царгаад тэр нь яг өөрийн жинхэнэ нэр шиг бас болоод эхэлсэн. Тэгээд анх нөгөө 2000 онд хүмүүс овгийн бургийн овгийн нэр авдаг болж хэлээд өөртөө зохиож болно гэх. Тэгэхээр ийм боломж дахиж олдохгүй юм чинь өөртөө энэ Набор гэдэг овгоор явъя гэдэг. Набор гэдэг овогт болоо. Тэгээд цаашдаа мэдээж Нандан Батар эцгийнхээс саяас Нандан Батар гэдэг нэрээ ашиглан дээрээс нь ургийн овог болсон Набор гэдэг ашиглаад явдаг болсон. Тэгээд ер нь бол Набор овогтой цогийн Нандан Батар гэдэг тэрийг айлуулах хэрэг урт юм бичих боломжтой байх юм бол тэрийг бүгд нь бичдэг л дээ. Тэгээд богинохон зайтай бичих ёстой байх юм бол тэр үед нь бол Набор гэдэг бичээл явчих. Тэгэхээр тана гэр бүлийнхэн бас бүгд Набор гэсэн овогтой гэсэн үг үү? Манай ихч Набор гэсэн овогтой, миний хүү бас Набор гэсэн овогтой. Ер нь гурван хүн байгаа л та. Өөр бол байхгүй. Тэгвэл санаандгүй байжгаад их бас утга учиртай овогтой болсон юм шүү дээ, тийм? Тийм, Набор гэдэг овгийг уулзах ёс энэ нэртэй таарах л ёстой байсан шүү дээ. Тэгэл тийм болохоор л учирсан байх юм гэдэг. За, та чинь оны өмнө ирсэн. Одоо удахгүй Шивэд рүү буцах гэж байгаа тийм. Энд ирсэн ажлуудаа амжуулж чадав уу? Таны зорж ирсэн ажлууд юу байв? Гол зорж ирсэн ажил маань хиймэл дагуул, дунд сургууль, ах сургууль, ихтэй сургуулийн оюутан, залуус хүүхдүүдээр хиймэл дагуул хийлгэе гэсэн тийм уралдаанд тэмцэн зохиох гэж байна. Тэгээд тэрнийхээ гол одоо суур ажил болсон, төрийн бус байгууллага байгуулах, дээрэс нь олон нийтэд танилцуулах гэсэн тэр ажлаа оны өмнөхөн амжуулсан. Тэгээ одоос яг төрийн бус байгууллагын манд бүртгэлийн ажил явагдаж байна. Энэ 7 хоногт хийгдээд дуусна гэж бодож байна. Төрийн бус байгууллагын нэр нь сансрын мөрөөдөл юу вэ? Бидний мөрөөдөл чинь төрийн бус байгууллага байгуулж байна. Тэгээд энэ манд цэр хүүхэд залуусуудаар хиймэл дагуул хийх энэ нэвтрүүлгийг манд одоо авч явах. Энэ прожектыг манд төслийг манд авч явах төрийн бус байгууллага гэсэн үг л дээ. Таны нэвтрүүлгийн талаар сонсоход Robocom за тэгээ залуу зохион бүтээгч зэрэг нэвтрүүлэгтэй төстөө дөрвөн үе шатаар явагдана гэж хэлжээ. Тийм тийм үе шат нь бол яг дөрвөн үе шат та явна. Тэгээд ер нь бол үзэгчдэд хамгийн ойрхон байх нэвтрүүлэг нь бол Robocom ч юм уу эсвэл залуу зохион бүтээгч гэдэг нэвтрүүлгүүд байна. Тэгээд гэрт адилхан системтэй юм да байна гэсэн үг л дээ. Өөр бусад нэвтрүүлэгтэй төстэй юм жишээлбэл Universe Best Songs ч байна уу, тиймэрхүү нөгөө бас шалралтын тэмцээнүүд тэрнтэй бас төстэй байна гэсэн үг. Тэгээ ер нь бол дөрвөн үе шаттай гэдэг нь ягаад дөрвөн үе шаттай байна вэ гэхээр хиймэл дагуулыг зөвхөн хүүхдүүдэд хийлгэх биш. Анхнаас нь хиймэл дагуул гэж юу юм гээд тэр ойлголтыг нөгөөд хүүхдүүд маань өөрсдөө тэр хиймэл дагуулынхаа хэрэглээ гэж юу байдаг. Тэрийгэ эхэлж бодхоос ахуулаад яг хийх ёстой тэр нарийн багш төхөөрөмжөө бас судлах ч юм уу. Үн төсөөч бас судлах гадны компани байгууллагууд та холбоо тогтоох ч юм уу бүгд нь цогц юм болох юм л да. Тийм учраас дөрвөн үе шаттай байгаа. Зөвхөн ганц хиймэл дагуул хийнэ гэд нэг гадаа гараа төмөр гаргаж ирсэн хооронд нь холбоод гагнаад ч юм уу тэгээ за хиймэл дагуул болцсон гэх. Тийм боломжгүй болохоор дөрвөн үе шаттай байгаа. Тэгэл ажил эргийнхэн талаар доктор орж байгаа тухтай харна. Одоо харна Монгол улсын хамтлаар ярэ.
Жил бол баяр. Ер нь жилдээ 2-3 бол сүүлийн үед ирээд байгаа. За Монголын өвөл ямар байна? Одоо шивээдэд үдэд цаг агаар хэр байд юм болоо? Монголыг утгах юм бол дулаахан цас. Швед яг миний амьдрэх хэсэгт бол цас орох юм бол сайн ордог юм. Яг одоогийн байдлаар бол дулаахан байгаа. Шведийн саала гэдэг хот байдаг. За. Тэнд. Монголыг бол дулаахан. Гэхдээ мэдээж тэндээ байгаад байгаа хорос сүйт мэн л да. Гэхдээ манай үйл бас сүйтэн л байна. Ямар үеэрээ та ирж ийн амралтынхаа үеийг тааруулаад Монголд ирээд байна уу? Одоо яг энэ нөгөө төсөлтөө бүх анхаарлаа тавьсан байгаа болохоор ерөөсөл 100% ажлын зорилгоор ирж байгаа. Яг хүмүүс нөгөө шинжлэр ирсэн болохоор шинжлэх баярт ч орох гэж ирсэн үү гэдэг тийм. Гэхдээ энэ удаад бол ерөөсөө ямар шинжил гэсэн зорилго байгаагүй. Яг л энэ төсөл маань миний хувьд хамгийн чухал зүйл байгаа болохоор энэ төсөлөө яаж амжилттай хэрэгжүүлэх үү гэдэг энэ миний гол зорилго байна. Фэйсбүүкийн статусыг харсан чинь сансрын талаар мөрөөдлөө ярихаас эхлээд утааны асуудлыг шийдэх хэрэгтэй юм шиг байна гэвцсэн байсан. Утааны тал дээр яаж шийдэх бололтой вэ? Яг ирээд 2-3 хоног жахад утаа нэлээд хэцүү байсан л да. Тэгээд жоохон байгаад ирэхээр яг удасч байгаа тийм асуудал байна. Гэхдээ үнэхээр сансар гэж яриад байгаа хэрэгтэй сансрын юм шиг бодит амьдрал дээр утаа минь хэцүү байна. Тэгээд тэрийг бодох хэрэгтэй байдаг. Гэхдээ олон янз аргууд байж болох байх. Тэгээд тэрийг ганц гадны байгууллага эрдэмтдээр хайлгуулах биш, хүн болгон дор бүрээ бодоод өөрсдөө санааг гаргуул сонирхолтой байх байх. Жишээлбэл зүгээр одоо утаа байна гэдэг чинь тэр салхи маань өөрөө тогтцоод байна гэсэн үг юм чинь. Салхины урсгалыг яаж сайжруулах уучих юм уу? Тиймэрхүү аргуудыг бодолцож үзвэл зүгээр байх л да. Жишээлбэл Токиод зундаа амар халуун болдог. Тэгээд тэр нь яагаад халуун байна гэхээр өндөр байршнуудтай. Тэгээд тэр дунд нь халуун төвлөрчөөд гадшаа гарах боломжгүй байна гэдэг. Тэгээд тэр халууныг гадагш нь гарах тийм урсгалыг бий болгох. Тэгэхэд яг л салхины одоо тэр урсгал нь яаж явж байгааг гэдгийг судлаад, жишээлбэл Токиогийн төв буудл гэж байдаг. Тэнд жишээ нэг том байшны голд нь нүхтэй байх юм бол энүүгээр салхи урагшаага Токиогийн далаа руу гарах боломжтой юм байна ч юм уу. Тиймэрхүү сонирхолтой судалгаанууд байдаг болохоор тийм судалгааг бид нэр өөрснөө хийх ёстой л ахал да. Тэрнээс зөвхөн тедэн тэр бүм төрөг байна. Утаагүй зуух инээтрэгээд утаагүй зуух байгаад тэр чинь зуух юм чи утаа гарах байл хөдөө. Тэгэхээр утаанд сайжруулах гэсэн илүү шинжилгээ ухааны технологи талаас нь судлаад өөр ямар гарцууд байна тэрийг судлах сонирхолтой байна. Утааны чанарыг сайжруулах биш утааг л болох. Утааг болох талаас нь хамгийн чухал зүйл ахал та тий. Аха. За баярлалаа. Хоёулаа яшаа дотор ороод ярилцъя. Удахгүй нэвтрүүлгийн дараагийн хэсэгт сансар огторгуй дах набрын хүсэл мөрөөдөл биелэлээ болоход ямар хүчин зүйл нөлөөлж байгааг бид ярилцсан. Хүмүүс наах хүлээж авахд хэцүү байсан л да. Хиймэл дагуулгын өө тэнд чинь хүн суугаад явах юм шүү. Од гэрэгсийн тухай мөрөөдөх залуугийн дотоод ертөнцөөс хуалцлаа. Би тийм амар романтик биш л да. Хүний нутагт эрдэм сурхаар хөдлөмөрлөж байсан үе, орчин ах үе хүний төлөвшөлт хэрхэн нөлөөлснийг чи өөр ажил бол би тэр чинь заахгүй би өөрөө нэг хийж чи өөрө юу хийх хэрэгтэй тэрийг хайж бол гэв. Тун удахгүй эдгэрийг болзон нэвтрүүлгээрээ үзүүлнэ. Энэ бол набр овогтой цогийн Нандин Баатар. Хоёлаа доторх ярилцлага таны мэрэгжил сонголттой холбоотойгоор үргэлжлүүлэе гэж бодож байна. Та яагаад энэ мэрэгжлийг сонгох болов? Юу нөлөөлөв? Хувь заяа таны хөтөлбөр эсвэл таны хүсэл сонирхол энэ мэрэгжил рүү хөтлөв үү? Би өөр анх 98 онд 1-р сургуулийн тооны ангийг төгсөөд 98 онд Монгол Улсын их сургуулийн цэмийн технологи гэдэг шинээр нэгдэд удаагүй яг 2-р жилийн нэслэлтэнд орж ирсэн англи орсон. Тэгээд 10 жил байхдаа тоо физикт бол нэлээд дуртай. Физикт ялангуяа нэлээд маш дуртай байсан юм л тоо. Тэгээд баг багта болохоор дуднаал руу явж цэмийн физикч болох гэж мөрөөддөг байсан. Тэгээ яг тэр шиглэлээр Мойсийн цэмийн технологийн ангид ороод тэгээ нэг жил сурсан чинь сураад Японы шалгалт тухайд одоо ч байдаг л таа. Момшогийн шалгалт гэдэг нь тэнд дүүгөөд тэмцээд Японд явах хэрэгтэй болсон. Тэгээ Японд явахдаа явахынхаа өмнө Японы элчин сайдын яам дээр очиод мэрэгжил ингээд сонгоод бичтiin. Тэрэн дээр хамгийн ихэнд нь цэмийн технологи бичсэн чинь нөгөө Японы элчин сайдын яамнаас дуудаад ийм мэрэгчлэр сурах боломжгүй. Ийм мэрэгчлэр соль гэдэг. Яа гэсэн юм бол? Нөгөө анхнаасаа
сургах тэр аль ямар ямар чиглэлээр сурах гэдэг нь шийдэгдсэн байсан юм шиг байна. Тийм болохоор та 2-р курс байсан ба тэр үү? 1-р курс байсан. Нэгээ төгссөн. Яг төгснөөр орол байсан. Тэгээд дараагийнхан сонголт нь тэгэхээр тэр нэлээд олон мэдрэлүүд байсан л да. Тэгээд тэндээс хамгийн боломжтой нь computer science гэж байсан. Яг юун дээр болохоор information engineer үү гэдэг тиймэрхүү байл. Information technology гэдэг тийм байдлаа үгээр байсан. Тэгээд яг тэр мэдрэлээр Японд очиж сураад тэгээд computer science-аар их сургуулаа төгссөн. Тэгээд тэндээ ажиллаж хаад сургуулаа төгссөн 2006 онд. Тэгээд төгсөөд ажил хийгээд эхэлж байхад яг нэг мэдээ уншна л да. Өөрөө чиглэлийн. Тэгэхэд анх 2006 онд Японы Токиогийн сургууль, Токиогийн технологийн институт гэдэг хоёр том сургууль байдаг. Энэ хоёр сургууль тэгээд дээрэс нь Америкийн нэг сургууль, Канад, Даний сургуулиуд 6 тийм багийн хиймэл дагуул төөрсөн гэдэг тийм мэдээ анх сонссон байхгүй. Тэгээд тэр нь маш хямд төсөр үнээр хийгдсэн хиймэл дагуул юм байна. Ерөөсөө оюутан залуус өөрснийг хийждэг багштайгаа хамтраад хийдсэн гэх. Хямд төсөр гэж оролцоор ер нь хийдэйсэн юм бол тухайн үед нэг оролцоор 150 сая доллар орчим байсан байхад 150-аас 200 сая доллар гэж яригдчихсэн. Гэхдээ үнэн нь бас бүр нарийн гарахгүй л тэр нь зөвхөн хийх зардал, дээрээс нь бас хөөргөх зардал гэдээ тусдаа байна. Гэхдээ хийх зардал нь ямарч лээсэн 100-200 сая доллар байхад болдгийм байх гэсэн тийм мэдээлэл анх гараад. Тэгэхэд их сонирсон үнээс гадна одоо оюутан залуус оролцоод хийх боломжтой гэдэг нь их таалагдсан л байна. Тэгээ хараад тэрийг судлаад 2006 оноос хойш тийм мэдээлэл орж ирсэн. Тэгээд 2006 он, 2007 он үлдээд Монголоос бас бизнес хүмүүс ирж ирсэн. Тэгэхэд анх хэлж ирсэн байхгүй. Яг нөгөө Монгол сансрын нэг зугаар сувгаар телевизээр цацдаг нэг тийм хөт тендер мендер болсон шүү. Яг тэрний дараахан тэр бизнес хүмүүс Японд ирээд тэгээд тааралдаад тэр хүмүүсийн яриаг сонсоод бид нар хиймэл дагуулыг Гонконгоор дамжуулаад авчлаа ингээд хөөрэг одоо мэдээлэл цацдаг гэсэн тийм мэдээ сонсоод өө тэг хэрэг байхгүй шүү. Бид нар өөрсдөө хиймэл дагуул хөөрөх боломжтой та нар энийг сонирхохгүй мүү гэдээ анх ярьжсэн. Гэхдээ тэр үеийн хүмүүс болохоор тэрийг нэг анзаараагүй энэ яг сансрын юм ярьж байгаа да тэнгэрийн юм ярьж байгаа гэж өнгөрч ирсэн. Тэгээд тэрнээс хойш зүгээр дотруул хүсэл мөрөөдөл байгаад байдаг. Тэгс мөртлөө бас яаж хийх юм хэвчихгүй тэгэл тэгж явж байгаа. Одоо манай миний хамтрагч төгөлдөр гээд найз маань байгаа. Манай компани захирал бит хоёр мань хүн бас Японд байсан. Яг хоёулаа 2000 онд очсон. Тэгээд буцаж ирсэн. Японоос буцсан маань гэсэн яг адилхан юм. Монголд ирсэн. Монголд ирсэн. Манай хүн одоо тогтмол Монголд байгаа. Тэгээд бид хоёр тэгэл уулзаал ярилцсан хоёлаа хамтраад IT-гаар Facebook гэдгээр гараад Facebook шиг юм уу зүгээр юм чинь элдвийн санаал байсан л да. Тэгээ ярилцсаж явах явцдаа ерөөхдөө энэ хиймэл дагуулыг одоо хоёлаа дахиад Монголд хийх гэдэг үзүүл яасан гэдэг. Зүгээр өмнө нь болохоор хоёлаа судлаал сонирхол явж байсан. Тэгээ 2011 онд бүр ер нь энийг хийсэн дээр юм байна. Гэвч ярилцаал тэгээ 2012 онд хэвлийн багварлаач хийгээд компаниач байгуулсан. Тэгээ анхных нь хүсэл мөрөөдөл нь хэлбэрхэн байсан л да. Монгол тийм л дагуул байхгүй анхныхын чинь анхныхын хөөргчийгэл. Тэгээ дотроо бодож ирсэн энэ чинь амар том мэдээ болохоор хүмүүс шууд сонсоод оо энийг дэмжигээд олон гараад ирэх юм байх гэж анх бодоол. Тэгээ хэвлэн багварлал тэгээл утахгүй тэгээл олон дэмжинэ гэж утсан чинь хүмүүс бүр гайхсан уу? Гайхсан. Хүмүүс ойлгоогүй л дээ нөгөө. Мэдлэг нь яг ингээд жишээлбэл Японд ч юм уу, Америкт ч юм уу тэр хөгжсөн гэдэг улсуудад бол хиймэл дагуул пуужи ч юм уу тэрдлийн тодорхой хэмжээний баримжаа байдаг. Манайд болохоор хиймэл дагуул пуужи ч юм уу тэр нь яг нэг сансрын юм болоо явчихдаг болохоор хүмүүс маш хөдөлж авахд хэцүү байсан л доо. Аха. Хиймэл дагуулын гот өө тэнцэрч хүн суугаад явах юм уу ч юм. Аха. Напро чи хүн сулж яваад алчих юм биш байгаа хаана юм. Тэгэхээр хиймэл дагуул ч юм биш юм аа тусдаа хиймэл дагуул гэхэр нэг юм жижигэн ч юм байна. Бүр мэдээж том байна. Эсвэл пуужин гэдэг чинь бол хүн тээвэрлж болно. Эсвэл тэр энэ хиймэл дагуул гэдэг юм чинь тээвэрлдэг юм аа гэдэг. Тэгэл анх тэгж явж хэлсэн бас манай миний сайн найз үү Монголчин гэдэг тэрнтэй уулзаад ярьсан чинь тэгсэн гэж аав нь хэвлэн багварлал хийсний дараа харснаа энэ набр гэдгийг таньдаг болохоор сайн мэдэх болохоор ярьж байгаа нь үнэн бодтой гэж итгэв чинь тэрнэш өөр нэг танихгүй юм байсан бол энэ яг цагаан суулаа гэж бодох байсан гэдэг. 2012 онд Монгол тийм л байсан. Монголд сансрын мэдлэг тиймэрхүү л байсан. Тэгэхээр хоёлаа бас сансрын талаар ярил л да. Хүн төрөлхтөн ер нь
их олон мянган жилийн өмнөөс за тэнгэрт нэг зүйл байна л гэдэгт итгээд байдаг гэсэн тийм. Жишээ нь дээшээ тэнгэр лөө хараад тэнд бурхан байгаа гэж хүмүүс итгэдэг. Намааг аврах аврагч байгаа шүү гэж тэрнээ залбирдаг, сүсгэлдэг байсан. А зарим нэг хүмүүс тэр тэнгэрт юу байгаа юм болоо гэдгийг мэдхийн тулд өөрсдөө хөлөг онгоц нисдэг зүйлсийг хийж эхэлсэн. Манай улсад ч гэсэн тийм түүх байдсан юм байлаа. Уран хас гэд балетын жүжиг байдаг шүү дээ, тий. Тэр бол бас л яг бодит хүн байсан. Тэгэл яг нисэж сурахын сан гэж өөрөө тэр далавч зохиогоол ингээл явж исэн гэж сонсчихсан л та. Тэгэхээр таны хувьд сансарт та магадгүй та энэ сансрын талаар хиймэл дагуулын талаар сонирхож эхлэхээс өмнө тэнд ер нь юу байгаа гэж боддог байсан? Од ирэхээс сансрын талаар ер нь таны төсөөлөл ямар байснаас ойлээ. Яраага үргэлжлүүлээ. Би тийм амар романтик биш л дээ. Сансартай холбогдсон яг зөвхөн бодит мэдээлэл уншаал энэ их сонирхолтой байна, боломжтой байна гэж уурсан. Хүмүүс болохоор намайг энэ хиймэл дагуул сансартай холбоотой болохоор багтаа од гарсыг хараад мөрөөддөг юм. Тийм мөрөөдөлт байсан гэж боддог байх. Надад тийм бол нэх байхгүй. Яг хүм мэдээж Монгол хүн манай Монголын тэнгэр хамгийн од нь одоо харахад хамгийн харах боломжтой сайхан газар. Тийм болохоор багаасаа мэдээж долоон бурханч бай, алтан гацсуудаа харна. А тэгээ баг байхад ялгаа нацад уурхан шүдэг байсан шүү дээ. Хойлох газраас гялцсан харагд хөнгөд одоо хязгааргүй уух дургуун уудамд гялцах олон улаан очооч л. Тэр шүдгүүдийг мэдээж хэжилж байсан. Тухайн үед бол миний хувьд асар хол байгаа. Би тийшээ хурч чадахгүй мэдгүй тийм л юм байсан. А одоо би энэ төслийг хэрэгжүүлэх гэдэг гол шалтгаан одоо байгаа Монголд байгаа хүмүүс над шиг зөвхөн тийм энэ бол би шууд ингээ хөрөх боломжгүй хол юм байна гэж битгий бодосоо гэж боддог. Тийм болохоор тэр хүмүүсийг сансарт илүү ойрхон болоосоо мөрөөдөлтөө байгаасаа гэд над шиг мөрөөдөлгүй зүгээр ингээ явжгаад би өөрөө ацтаал та мэдээж мөрөөдөлгүй явж ирсэн мөртлөө энэ сансрын салбар руу ингээ орчиж байгаа. А гэтэл зүгээр инженеэр яваад байх юм тийш орох боломжгүй юм шиг байгаа юм чинь. Бити одоо хүүхд залуусаа бити тийм байгаасаа гэсэн үгнээс айлулах тейдэрт сансарлуу орох дөт зам нэг нээж үйл гэсэн бодолтой байна. Японы улсад суралцж исэн, ажиллаж исэн үеэсээ бас дурсаад хүний хүмүүжэлт энэ ямар хүн бэ? Ямар хүсэл мөрөөдөлтэй хүн болох вэ гэдэгт тухайн орчин бас их нөлөөлдөг болов уу гэж бодож байна. Орчин нөлөөлнө. Мэдээж Японд очиод надаа Японоос сурсан юм асар их байна. Гэхдээ тэрнээс өмнө би Монголд байхдаа анх 6 дугаар сурвалд байсан, 6 дугаар анги хүртлээ. Тэгээд 7 дугаар ангиас 1 дугаар сурвалын тооны англи орсон. Тэгэхэд тэнд маш их юм мэдэрсэн л дээ. Өрсөлдөөн гэдэг юм. Манай багш шилдэг байсан. Та нарын дундаас Монголын анхны математик олимпиадын алтан медальт нь төрүн шүү. Та нар тэгж бодох ёстой. Тухайн үед мөнгөн медальтай хүн 2-3 байсан баха. Тэгээд хүрэл медальтай хүмүүс нэг 7-8 ч байдаг байсан. Ах алтан медаль ерөөсөө тэр үед байгаагүй Монгол улсаас. Тэгэхэд бидний зорилго олон улсын айл математик олимпиадаас алтан медаль авах. Хүрэл медаль авчиад чи баярлж болохгүй шүү. Манай багш тэгж хэлдэг байсан. Тэрний төлөө бид нар тэмцэж, өрсөлдөж бүх юм хийгээ. Тэгээд яг тэр үгэрч болсон. Манай ангийн Өв Батлаг гэж залуу байна. Манай яг ангийн тэр анхны алтан медалийг авсан. Тэгэхэр миний хэлэх гээд байгаа нь Японд очихоос өмнө ийм боломжийг би өөрөө мэдэрсэн болохоор Монголд ч гэсэн мэдээж нөгөө тэр орчин нь маш чухал. Монгол тийм орчинд байгаагүй хүүхдүүд байна. Тэр хүүхдүүдэд аль болох боломжийг л олгомоор. А мэдээж Японд очиход боломж бол асар их бүр нэмэгдсэн. Монголд бид нар програм одоо сургууль дээр мэдээлэл зүйн хичээл гэдээ ордог байсан. Компьютер гэдэг байна. Програм бичнэ гэн тэр чинь тэгэл компьютер болгон дээр суугаад байх боломжгүй. 7 хоногт ганцхан цаг ч юм уу хичээлийн цагаар очивол суугаад юм уу гэнаа. Гэтэл Японд очиход орчин шалгуунд олж юм л да. Чи үнэхээр хүсэх юм бол компьютерийн тэр өрөө оройч сонгорхоол гэж нь өөрөө очиход тэндээ програма хийгээд сууж болно. Робокон гэдэг тэмцээнд орж ирсэн. Оо за хэдэн онд вэ? 2003 он баг. 2003-аас 4 оны үед. Тэгэж чинь тэгэл найз нартай хамт баг болоод хийгээд явна. Орчин өөрөө амар маш нөлөөтэй. Баг анх байгуулад Японы хүмүүсттэй шүү дээ. Баг байгуулад ажиллаад эхлэнүүд би хэлж байгаа хөө. Би одоо юу их үү? Яах вэ? Тэсэн чинь үүдэл чи өөрөө ажиллаа бол. Ажлыг өөрөө. Багийнхан ч гэж хэлсэн. Багийн надаас 2-3 дүү хүмүүс шүү дээ. Нөгөө Монголоос явахаар Японы хилний сургуульд орох хэрэгтэй гэдэг дээрээс нөгөө ганц 2 жил алддгийн юм. Тэгээд яг нэг ангид орохоор өөрөөс нэг 2-4 ч юм хүүхдэд орно. Тэр хүүхдүүд өөдөө шууд гэж байна. Чи өөрөө ажиллаа бол. Би тэр чинь заах. Би өөрөө хэнийг хийж чи өөрөө
юу хийх хэрэгтэй вэ? Тэрийг хайж болгоё. Өөрөлдөх юм бол өөрөө ихлээр сэтгэж байгаа юм л да. Энэ анхныхаа мэдээж робот хийх гэсэн зорилгоо бид нар тавьсан байгаа. За энийг хийх хэл одоо хин юу хийж байна? Хараад юу дутуу юм шиг санагдаж байна? Юу хийвэл хэрэгтэй вэ гэдгээ бодоод тэгээ өөр хайм тэндээс ирэл хийгээд олж авсан юм ба. За түүний би энийг хийлээ шүү. Нүгдэл дуугуул тэгэл гэж толгой. Тэгээ юу хийсэн? А тэгээ манай робот тухайн үеийн тэмцээн нэг юм өндөр тавцсан дээрээс буугаад тэгээд юм нэг юмиг өөр газар зөөж тавих тийм тэмцээн байсан. Тэгээд манай робот ингээд юм дээрээс ундаг унахтаа нөгөө тогтвортой байхын тулд нэг юм хоёр гартаа унаад ингээд тогтдөг. Тэгээд минийх яг энэ хоёр гар дээр нь би төвлөрч ажиллаж ирсэн. Тэгээд яг би өөр програмын шүлэх үсэм сураас доторх програм тал дээр нь жоохон ажиллаж ирсэн. Тун удахгүй сансартах набрын хүсэл Монгол газар дээр хүслээ олох мөч тун удахгүй өргөжилнэ. Монгол улсаас сансрын нисгч дахиж төрөөсөө гэж би өөрөө хүсдэг. 10 гаруй жил гадаад улсад амьдарч байгаа түүний Монгол улсын төлөө гэх сэтгэлийг чагналаа. Хин илүүвэ гэсэн Монголтой байгаа монголчууд эсвэл гадаадд байгаа монголчууд хин Монголд илүү хайртай вэ гэсэн. Мөрөөдөл, хүсэл тэмүүлэл энэ бүхэн хязгааргүй лээ. Окторгүй ертөнцид тед оршин байна уу? Яагаад мөрөөдөл үгүй бол биелэл утгаа олохгүй? Сансардах мөрөөдөл үгүй бол набар хэн болох талаар ярилцлаа. Тэгэхээр тэр үед би өөрөө аягуул сэтгэлээр унаад хүсэл мөрөөдөлгүй болоод аягуул эдгэрийг болзоо нэвтрүүлгээс. Хүн хүний мэдлэгийг хуримтлуулах одоо юу гэдгийг арга барилгандаа байдаг баг. Амьдралаас хүн янз бүрийн зүйлийг олж хардаг. Зарим нь за энэ нь зөв зүйл юм ач гэдэг юм уу. За энэ нь миний хүсэл сонирхолтой тэр сансрын хиймэл дагуулын талаарх зүйл юм а гэж та олж харсан шүү дээ тий. Тэгэхээр энэ зүйлийг танд олж харахад юу нөлөөсөн гэж та бодож байна? Хүн ер нь амжилтанд хүрэхийн тулд яах ёстой гэж бодож байна? Таны хувьд жишээ нь энэ хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн тулд хэр ажиллаж байна? Нэгдүгээр хүн мэдлэг олох хэрэгтэй. Мэдлэгийг олон янзаар мэдээж олж уулна. Мэдлэг олоход тэр мэдлэг л бас эхэндээ чиглүүлж өгч, чиглүүлэгч байх хэрэгтэй гэж санагддаг юм л доо. Мэдлэгээ олчоод, мэдлэгээ олоход чиглүүлнэ. Олцсны дараа бас тодорхой хэмжээс чиглүүлнэ гэх юм уу доо. Аа, миний хувьд анх Японд 2005 онд байсан байхад тухайн үед Хориямон гэдэг яг жинхэнэ нэр нь Хория Такафуми гэдэг залуу байдаг байхгүй юу? Одоо 40 гарцсан 41-2 настай 41 байна удаа. Тэр хүн анх намайг их сургуулийн 3-р курст байхад Японд амар том одоо Японыг донсголсон мэдээ гаргаж ирсэн. Тэр нь юу вэ гэхээр Японы хамгийн том телевизэн компанийг худалдаж авчих гал, бейсболын багийг худалдаж авчих гал, дуйлан тариал. Дээрэс нь нөгөө Японч бол дандаа юм занга зүгэд цагаан цам цөмсөй явдаг хүмүүсийн дундуур занга зүх ямар шаардлага байгаа гэж гарч ирэв. Хүм маягийг өөрчлөх гэсэн. Маягийг өөрчлөх бол Японд шинэ юм хийх гэж анх ярьж ирсэн юм. Компанийн хувьцааных нь одоо компанийн үнэл нийт үнэлгээ гэж байгаа шүү дээ. Хувьцаат компани. Тэр үүрээ би дэлхийд номер 1 тим компаниг гарган чих юм. Тэгээ маш залуучуудад шинэ мэдлэг мэдээллийг чиглэлийг чиглүүлэгч юм болж гарч ирж ирсэн л доо. Тэгээд тэр үнийг анх би хараад хүлээж одоо миний өөрт төрсэн сэтгэл асар том байсан. Тэрнээс өмнө би зүгээр их сургуулаа төгсөөд бакалавр авсны дараа магистр дураа доктор аваад их сургуулийн багш болох юм судлаач бол гэсэн тийм өрөлдөлтөөс бол тэр үнийг харснаас хойш миний бодож исэн бүх юм төлөвлөгөө ондоо болсон. Миний одоо ингээд хийх гэдэг төсөл маань олон хүүхдүүдэд сансрын мэдлэгийг өгөх гээд байгаа юм шиг олон хүүхдүүдийг хамрах гээд байгаа юм шиг санагдаж магадгүй л дээ. Гэхдээ тэр нь мэдээж бүх хүүхдүүдийг хиймэл дагуул хийгээсээ бүх хүүхдүүд сансрын мэрэгчлэлтэн болоосоо гэж байгаа юм биш. Аа, тэр олон хүүхдүүдээс Монголд маш олон дунд сургуулиуд байгаа. Их сургуулиуд 90-100 гаад их сургуулиуд байна. Тэнд сурч байгаа бүх оюутан залуус хүүхдүүд тэр дундаас ядахтаа 1% ч юм уу. А ийм боломж байт юм байна. Эсвэл яг бодитоор харахад ийм боломж байт юм байна. Ингиж амьдрах болох юм байна гэсэн нэг бодол байхад хүсэл мөрөөдлөрөө би ингэж явж болох юм байна гэсэн. Тиймэрхүү мөрөөдөлтэй хүүхдүүд жоохон ч гэсэн гарч ирвэл гарч ирээсэй гэсэн. Та бас чиглүүлэгч жоохыг хүсэж байна тийм. Миний хувьд бол тийм. Надад тийм чиглүүлэгч байсан болохоор би хүсэл мөрөөдөлтөд амьдраад, одоочсон хүсэл мөрөөдлөөр амьдраад явж байгаа. Хүүхдүүд ирсэн тийм байгаасаа. Номыг одоо нээхгүй л бол бид нар дотор нь юу байгаа вэ гэдгийг мэдэхгүй шүү дээ. Нээж уншихгүй л бол аль хэсгээс нь унших нь тухайн хүний сонголт ах л да. Зарим хүмүүс зөвхөн нэг хуудсыг хараад тэндээс
юу гэдэг гүйлгээд гүйлгээ уншдаг хүмүүсийн нэг бүрчлэн хараад тэр номыг ойлгодог хүн байдаг. Тэгэхээр таны хувьд мэдээж бид нар амжилт гэдгийг юу вэ гэдгийг мэдхийх хүсэлт тэр амжилтын нууцыг задлахлах хэрэгтэй болоод байгаа юм л та. Таны хувьд амжилтанд хүрэхин тулд өөрөө яаж хичээж байгаа гэдэг чинь надад бас их сонирн байна. Тийм хүн янз янз сая хэлсэн ном уншихад ихний нүр төсөлийг нь уншдаг хүн байна. А би ном уншихдаа бол яг бүр эхнээс нь төсөл хүртэл уншдаг дуртай. Яг тэр зан тэр нь яг миний өөрийн зантай адилхан юм шиг байна. Би өөрөө нэг юм уулаарах юм бол ерөөсөө зөвхөн тийшгээл явдаг. Өөр юм байсан гэсэн тэрийгээ тэгэл мартаал ийшээ орсон бол ийшгээл явдаг. Мэдээж хүний зан ондоо хүний юмыг хэрэгжүүлэх арга барил ондоо. А миний энэ зан өөрт таалагддаг. Би энэнийхээ төлөө улаарснаар илүү их үр дүнд хүрэхин төлөө явдаг. Хүрч байгаа ч гэж бодож байгаа. Таны хувьд тэгвэл энэ сансарлуу хиймэл дагуул нисэх энэ мөрөөдөлтөө яаж автдгийг өдрийнхөө та хідэн цагийг тэндээ зориулдгийг аль хэсэгт нь та сурч мэддгийг? Би мэдээж миний хувийн амьдрал байна. Гэхдээ хувийн амьдралаасаа илүү яг боддоор миний ойр дотны хүмүүсэл тэрийг хамгийн сайн мэднэ. Хувийн амьдралаасаа илүү энэ сансрын хүсэл мөрөөдөл бүх юма тавьчаад байгаа юм л да. Өдрийн хідэн цаг гэхээр яг унт би өөрийнхөө зүудэн их санддаггүй байхгүй тийм болохоор мэдээ зүудэлж л байгаа. Гэхдээ зүудэн их санддаггүй. Хэрвээ зүудэлж байгаа бол бас сансрын тухай бодчихлоо. Зүгээр байхдаач содо хоёлын юм ярьж байгаа тачсан сансрын өөрийнхөө яг энэ хүсэл мөрөөдөлтэй холбоотой юм бодоод явчихна. Одоо жишээлбэл хүмүүс ингээд харж байгаа. Энэ набр гэдэг хүн хиймэл дагуул хийх гэдэг юм байна нэгдүгээр. Хийчихэд хөөрөх мө хөөрөх хүсэл бас байгаа юм шиг байна гэж бодож магадгүй. Тэгээд мөрөөдөл чинь дуусчих вэ гэхээр тийм биш. Энэ сансарч өөр агу уудам хийх юм бидэрт маш их байна. Жишээлбэл энийг хийсний дараа дараагийн том мөрөөдөл бол Монгол улсаас сансрын нисгч дахиж төрөөсөө гэж би өөрөө хүсдэг юм. Яг наатаа ч би бас уншижсэн юм байна. 7-12 насны хүүхдүүд 12 насны хүүхдүүд одоо нас заасан юм бэ? Нас гэдэг нь яг одоо 40-50 настай хүнийг хөөргөх юм бол болохгүй л дээ. Маш олон шалгуурууд гарч ирнэ. Ирүүл байх хэрэгтэй. А гэхдээ мэдээж бүр ирээдүйд сансарлуу явдаг болчиход бол хөвшүүн гэсэн явдаг л болно л дээ. А яг одоогийн төвшөнд болохоор сансрын нисгч гэдэг юм байна. Тодорхой шалгууруудыг давдаг бас мэдлэгтэй байх хэрэгтэй гэвэл шалгуурууд байгаа юм л дээ. Тэгэхээр тэр утгаараа хүүхдүүдэд хамгийн боломжтой. Жишээлбэл хятад улс гэхэд бүгд найрамдах хятад ард улс гэхэд хоёр эмэгтэй хүнийг сансарт нисгч гэж байна. А манайх нэг сансрын нисгчтэй. Гүрэгч аагүй. 81 онд нисэн. Тэрнээс хойш байдгүй. Тэрнээс хойш байдгүй. Гэдэг маань дараагийн сансрын нисгч маань жишээлбэл нэг охин нисэх боломжтой байгаа байхгүй Монгол охин. Ангарх руу 2020 онд нисэх багт бас өөрөө бүртгүүлж үтсэн байсан тийм. Бүртгүүлсэн тийм. Мэйл ирсэн л тийм. 200 мянгад хүн бүртгүүлсэн байна. Тэрнээс нь эхний 1058-ын эхний сонгож шалруулалтаар 1058-ыг сонгож байгаамаа. Тэгтээ та тэнцсэнгүй гэдэг. Тэгээ тэнцэхгүйгээ би анханасаа мэдчихсэн. Анх намайг бүртгүүлж аваад 1030 хүн байсан. Бүр хамгийн анхны үед нь би өөрөө бүртгүүлсэн. Тэгтээ шаардлага нь та зурга тавь, та өөрийнхөө хүсэл мөрөөдлөө тэр юм одоо ингээд бүтгэлийн юм хууц байхгүй. Тэрэн дээр бичнэ. Дээрээс нь ингээд хүмүүс өрсөлдөх байхгүй. Би явмаар байна. Би явмаар байна. Би тэр хоёр хүнийх нь нэг нь улмаар байна гэдэг. Тэгэхээр олон нийтэд санал авахын тулд жишээлбэл өөрийгөө магтах одоо би тэнд очиод би л тэнд очих ёстой хүн ч юм уу. Тиймэрхүү байдлаар видеод нэр хийх ёстой байсан. Тэгээд яг тэр видео зураг тавих хэсгийг нь болохоор би өөрөө хийгээгүй. Манай улсаас хэр олон хүмүүс энийг мэдээд бас аппликейшн эднэр энэ бүглээ явуулж байгаа юм бол манайхаас Монголоос баг байхгүй хаа. А мэдэн бол тухайн үед хэд хэдэн хэвлэл мэдээллийн нөгөө сайтуудаар гарч ирсэн. Тэгтээ бүглсэн бол байхгүй шүү. Манайхан яагаад бүглэегүй юм бол за за би ч угаасаа явахгүй хата гэж утсан юм болов. Энэ юу ч сансрын юм гэл анхнаасаа тоогоогүй байх. Юу ч Монгол хүн тамаагүй гэж утсан баг. А миний хувьд бол Монгол хүн болохоор тэрэнд бүглж болохгүй гэсэн юм байхгүй. Тэрийг нь бүглэх ёстой гэдээ анхнаасаа өөрт хүсэл ирмэлзэл бол байсан болохоор бүглсэн. Таны сонирхол чөлөө цагаараа юу хийх дуртай вэ? Одоо миний чөлөө цаг бол ерөөсөө яг мөрөөдөл үг орцсон юм чинь. Багдаа бол бидний хувьд бол сакс тоолох их боломжтой байсан. Найз нартаа заал авна гэж гадуур явал 45-ыг хаач хийсэн 31-р сургуульд очивол хаалгын нүдэл манаачтанд заримдаа цаг нь болгаад эсвэл 100 төгрөг гэднээр төлөөл манаачт нь үгэл нэг цаг авъя гэл. Сагс тоолох дуртай байсан. А одоо сүүлийн үед нэг тоололсонгүй. А Японд очисноос хойш бейсбол гэдэг спортод маш дуртай болсон. А өөрөө тоглох гэж үзсэн. Тэгтээ хэцүү юм байл л тэ. Нөгөө багасаа тоглоог болохоор бүмгөө барьж барих гэхэл юм. Тэгээ барьж чадсан. Тэгээ үзэх бол дуртай.
аэробик дуртай. Аэробик данс чиглэлийн аэробик байна. Гоё л та ингээд хөвжөөнтэй юм да өөригөө өөдрөг болгох. Японы цайны ёслол гэж байдаг тэрэнд бас дуртай. Та спортуудыг нэрлэхдээ яагаад Монгол бүхөө нэрлсэнгүү? Та ч арслан цолтой байдтай. Цахим хүртэний арслан гэдэг нөгөө цахим хүртэ холбооны гишүүдээр бид нар төрийн бас байгууллага гэдэг тэрүүгээрээ хамт зундаа нэг одоо өөрсний жижигхэн бэсрэг наадам хийдэг. Наадам гэх юм уу да уулзаад салхинд ороод. Тэгээ тэрэн дээр яг тухайн үед азтай байсан зүгээр барилтаа л төрүүлсэн. Хамгийн эхний наадам нь байсан гэсэн тий? Тийм эхнийх нь юм шиг байна. Энэ бас яг барилтдаг байсан байлаа. Тэгэхдээ яг наадам гэсэн утгаараа хамгийн эхнийх нь байна. Тэгээ тэрэн дээр нь би өөрөө уул нь орохгүй гэсэн юм л та. Тэгээл хүмүүс оор гэж хаад тэгээ төрүүлсэн. Тэгэхдээ тэр төрүүлэх нь би өөрөө бүхөөрөө мундаг болохоор төрүүлж байгаа юм шиг л та. Жуухан юм налуу газар байсан болохоор харж байгаа хүмүүсийг өөрийнхөө хаанаас гүйлгэж байгаа л өнхрүүлэхт нь тийм хүн аргаар. Өөрөөр хэлэх юм бол ард нь нөгөө физик математикийн юм л явж байгаа юм л та. За, цахим өртөөч юм болсон түүхээсээ хуваалцаач. Цахим өртөөч анх 2011 онд байсан баха. Би юунд манай монголчууд маань дэлхийд аваар ингээд тархацсан. Тэгээд тухайн улс болгондоо өөрснөө одоо холбоот ч юм уу. Өөрснөө ив санаараа нэгдээд нэг байгууллагад байгуулсан. Тэгээд тэндээ өөрснөө ямар нэг юм хийж байгаа. Жишээлбэл Японд ч Ямох гэдэг байгууллага байна. Түүний адилаар одоо Лондон гэх юм уу да. Англид байгаа, Британд байгаа монголчуудын холбоо гэж байна. Тэндээс зохион байгуулдаг эх орны хот төлөө. Монгол орны хөгжил. Монгол орны хөгжил гэсэн тийм чуулга үүсэлдэг. Одоо 2 жил та дараалж орсон юм зүтэй. 2011 онд намайг та орж ирсэн. Тийм. Тэрний дараа бас орсон гэсэн санаатай. Яг сая өнгөрсөн жил их орсон. Гэтэ яг нөгөө биеэр учраас амжиж чадаагүй. Тэгээд ивент хийлэг хийсэн. Бас. Жоохон нөгөө сэтгэлийнхаа зүгээс л ивент тэн гэдэг ах юм байхгүй. Жоохон сэтгэлийнхаа билгийг л өгсөн гэх юм уу да. Яагаад эдгээр зөвлөд одоо жишээ нь цахим өртөө, Монгол орны хөгжилт ч юм уу, ийм чуулга уулзалтууд үр дүнтэй гэж та боддог вэ? Яагаад гадаад болж байгаа монголчуудыг нэгтгэсэн тэр чуулга уулзалтыг та хэрэгтэй гэж үзээд тэнд өөрөө оролцоод бас түрүүний хэлснээр сэтгэлээрээ дэмжиж явдаг вэ? Зөвхөн гадаад гэлтгүй монголчууд ийм юм хийх хэрэгтэй л дээ. Гэхдээ нөгөө гадаадд байгаа гарцсан монголчууд маань зарим хүмүүс их орносоо зүхтаад явцсан ч юм уу тэгж хэлэх хүмүүс одоо байгаад байгаа гэдэг сайн асуудлууд ч ихсэн гарсан. Гэхдээ тэрнээс илүү гадаадд байгаа монголчууд маань хин илүү вэ? Монголдо байгаа монголчууд эсвэл гадаадд байгаа монголчууд хин Монголдо илүү хайртай вэ гэсэн тэр бол утгагүй ойлголт та. Гадаадд гэхдээ гадаадд байгаа монголчууд бол өрүүлжл монголоо бодож явдаг. Өөрснөө эвлэлд нэгдэд нэг юм хийх юмсан гэсэн хүсэл мөрөөдөлтэй байдаг. А мэдээж бас гадаадд гарцсан болохоор Монголд байхгүй тодорхой хэмжээний мэдлэгтэй болцсон байдаг. Тэр мэдлэгээ гадаадтай өөрснийхөө байгаа орчиндөө л эхлээд ямарчлалсан хийж ингэж төгөөж байгаа болохоос гол зорилго нь Монголд байгаа хүмүүс ч гэсэн тэрийг хүргэе гэсэн бодлоготой л байгаа л та. Зөв уучлаарай, хувийн чанартай асуулт байж магадгүй. Ойр ойрхон 6 жилийн дотор ирээд л буцаад л ажиллаад шүү дээ. Яагаад бүр бүтэн ирээд ажиллаж болохгүй гэж, яагаад ханцуу шамлаад ажилдаа орж болохгүй гэж асуумаар. Яг одоогийн байдлаар миний хувьд ирээд орно гэхээр бас жоох айгаал байна л та. Айгаад байна гэдэг нь яг түрүүний хэлсэн асар их олон залуус ирсэн, буцсан хүмүүс ч бас их байдаг. Тэрийг би өөрөө мэднэ. Энэ 6 жилийн хугацаанд би өөрөө ийшээ ирэх бэлтгэлээ л хийгээд байна гэсэн үг л дээ. Нэг өдөр ирээд нөгөө жинхэнэ сансрын юм ярьж байсан чинь нэг өдөр ирээд сансрын юм ярихаар тэрийг хүмүүс ойлгохгүй. Тэгэхээр тэр үед би өөрөө аягүй сэтгэлээр унаад хүсэл мөрөөдөлгүй болоод аягүй буцаад гарч явах ч юм эсвэл хаана ихтэй хүсэл мөрөөдлгүйгээр шигдэд үлдэх байх гэсэн тийм болгоомжлол байсан. Тийм болохоор баг багаар энэ өөрийнхөө хүсэл мөрөөдлийг эхлээ хүмүүст таниулаад тэгээд орж ирэх гэсэн. Яг нь миний өөрийн арга барилах юм уу, стратеги л гэсэн үг юм л та. Тэрнэш асар олон гэхээр тэр нь хийх гэсэн тоо гэдэг нь утгагүй л ах. Миний таних олон хүмүүс ирсэн, ирээд юм хийсэн хүмүүс ч байна, буцсан хүмүүс ч байгаа, сэтгэлээр унсан ч хүмүүс байгаа. Анхныхаа зорилгыг хаяад өөр мөрөглөөр явж байгаа хүмүүс ч бас байгаа. Ирээдүйн тухай ярилцъя. Ирээдүйд манай улс хөгжилтэй, бүхэл хүмүүс баяртай байхын тулд манай орны хөгжилд ер нь та юу нөлөөлнө гэж бодож байна? Энэ хөгжилд хувь хүн тэр дундаа таны хүчин зүтгэл ямар хэлбрээр байх вэ хаа гэж төсөөлж байна. Тэр талаараа бас бидэнд хэлж өгөөч. Хөгжил гэхээр яалтч үү гэвэл хүн өөрөө хөгжсөн байх хэрэгтэй л болно л тоо. Хүн хөгжинэхэр одоо
50 жаар хүрсэн хүнийг хөгжүүлнэ гэдэг бол хэцүү л дээ. Тодорхой ингээ үе шатаараа л хөгжих юм чинь. Тэр хамгийн гол хөгжүүлэх тэр зорилго болох хүмүүс маань хүүхэд залуулсан л дээ. 10 жилийн хүүхдүүд байна. Дүнгийн их сургуульд орсон байгаа хүүхдүүд байна. Тэр хүмүүсийг л хөгжүүлэх хэрэгтэй. Энэ хүмүүстэй л анхаарлаа тавиад энэ хүмүүсийг жил болгонд хөгжүүлээд байх юм бол тэндээс асар их хүч чадал гарч ирнэ. Дээрээс нь манай Монгол улс идчих өөрөө их залуу улс шүү дээ. Нийт хүн амынхын дийлэнх нь залуучууд байдаг. Тэр утгаараа бид нэр залуусыгаа зөв хөгжүүлэх юм бол тийм бол аянда үр дүн гараад ирнэ л гэж бодож байна. Аа тэгээд тэрэн дээр миний оролцох хувь нэмэрх юм бол яг өөрөө чаддаг салбараа ашиглаад гэсэн үг л дээ. Хүүхэд залуусад тодорхой хэмжээний жоохон ч гэсэн мэдлэг өгөөд дээрээс нь тэрийг нь залах чиг хандлага нь гарч өг. Тэгж л хувь нэмрээ оруулах гэсэн бодолтой байна. Таны бас энэ оролцдог захин мөртөө за Монгол орны хөгжилт гэл эдгээр чуулга уулзалтууд бас л Монголын төлөө, хөгжлийн төлөө ярьдаг, цуглддаг бас яхаггүй талбар бол болж чадсан гэдэг нь бас их бахархоштой санагддаг. Цаашдаа ч ихсэн ажил уусан улам өндөр байхаасаа ч гэж хүсэж байна. Баярлалаа. Тэгээд захин мөртөө холбоо гэдэг байгаа. Төрийн бас байгууллага энэ маань 100 гаруй Монгол хүмүүс дэлхийн өнцөг болон бүрээс хоорондоо холбогдоод юм хийгээд явж байна. Үдийн хүртэл асар олон төслүүдийг манлайлаад явсан. Гадаадд байгаа монголчуудын сонгуулийн эрх, сонгуул өх эрхтэй болголоо. Дээрээс нь хазаар оюутнуудыг Монголд анх авчрах ажлыг хийсэн. Гурван оюутныг сургасан, одоо тэдрэм чсэн удахгүй төгсөж байна. Би цагийн мөртөө холбоо дундаас нь орсон. Үүсгэн байгуулсан хүмүүс байна. Тэр хүмүүс маань асар их ажлыг хийж исэн. Миний хүсэл, бид бүгдийн хүсэл бол энэ холбоогоо улам сайн бат суурьтай болгоод улам Монголынхаа ирээдүйд хэрэгтэй зүйлсийг хийх юмсан гэсэн бодолтой байгаа. Түүнээс гадна цагийн мөртөө холбоотой маань бас байнгын холбоотой байдаг. Их орны хөгжилд бидний оролцоо, их орны хөгжилд гэсэн энэ чуулга байна. Энэ маань цагийн мөртөө холбооноос гадна Британи дахь монголчуудын холбоо, дээрэс нь Европ дахь монголчуудын холбоо дэмжиж ажилладаг. Энэний чуулга маань маш асар их үр өгөөчтэй гэж боддог. Энэ жил тэгээ 10 дахь жил нь 10 дахь удаагийн чуулга уулзалт нь болно. Энэ дээр ч гэсэн тодорхой хэмжээг төр засаг болоод төрийн бус байгуулагч юм. Ер нь олон нийтэд зориулсан тодорхой хэмжээний чиг хандлагыг гаргаж ирэх байх гэж бодож байна. Гаргаж ирье гэж зориод одоо ажиллаад явж байгаа. Магадгүй миний энэ хиймэл дагуулын төсөл маань ч гэсэн энэ чуулга уулзалтын нэг өчүүхэн салбар нь болоод орох байх гэж бодож байна. Миний өөрийн хүсэл бол тэр үед ямар ч байсан 3 хиймэл дагуулынхаа багийг сонгоцсон байх юмсан гэж бодож байна. Яг тэгэхээр одоогийн төлөвлөгөөр 7 сарын 11 гэхэд бид нэр яг хийх 3 хиймэл дагуулынхаа багийг сонгоно гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр чуулга уулзалтын үеэр бол тэр 3 багаа бас танилцуулаад явцыг нь харуулах боломжтой болчих уу гэж бодож байна. За болцоо нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч бидэнтэй болцоо тогтоож сайхан ярилцлагыг өрнүүлсэн танд баярлалаа. Баярлалаа. Урилсан явдал тэгээд сонирхолтой асуулт, сонирхолтой сэдвэр яриа үүсгэсэн танд бас баярлалаа. Бас хамт энд ингээд 2-3 цагийг хамт өнгөрөөсөн бус хүмүүстэй шигсэн бас баярлж байна. Тэгэхээр дараагийн болцоог би таны хиймэл дагуулын төсөл амжилттай болсны дараа уулзъя гэж тогтмоор байна. Яагаад тэгэхээр бид нар өнөөдөр энэ нэвтрүүлгийн туршид үнэхээр хүсэл мөрөөдлийн талаар ярьсан тий. Тэгээд хизээ нэгэн цагт хүсэл мөрөөдөл биелчээд бид чадсан гэд үзэгчтэйгээ зочдтойгоо эргэж таныг уулзаасаа гэж хүсэж байна. Тийм учраас та миний бас болцоог тэр үед хүлээж аваарай гэж бас хүсье. Тэгэхээр манай нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг Годас сэтгүүл байгаа. Годас сэтгүүлийг та маш сайн мэдж байгаа ах таны ярилцлагач гэсэн энэ сэтгүүлдэр гарч ирсэн. Тэгэхээр сайхан сэтгүүл л да надад таалагддаг. Ганцхан юуных нь одоо өнг зүс гэхээс илүү доторх агуулгын гэсэн хамгийн төгсөлийн сэтгэн жишээлбэл Японы нийтлэл байх. Японы хэлний нийтлэг орчуулад гаргах ч юм. Тиймэрхүү бүтцтэй байдаг. Тийм болохоор надад таалагддаг. Ер нь бол уншиж байгаа. За баярлалаа. Тэгэхээр оюунлаг хүмүүсийн ширээний ном болсон гэдэг энэ сэтгүүлийг би дандаа хэлж үзэгч цочондоо өгдөө. Тэгэхээр бас нэг сайхан оюунлаг хүнд энэ сэтгүүлийг дахин дурсгаж байгаадаа баяртай. Баярлалаа. За баярлалаа. Дахин уулзцлаа баяртай.